За, манай театр маань өдгөө 77 жилийн түүхтэй ийм сайхан театр байгаа. 1948 онд анх 7 сарын 11-нд Яармагийн дэнж дээр Мирловскийн Гайхамшигт хайрцаг гэж жүжигээ нээж байсан бол өдгөө одоо 77 жилийн хугацаатай ийм сайхан 77 жилийн түүхтэй агуу сайхан театр маань бий болсон байна. Тун удахгүй 80 жилийн хойтой золгох гэж байна. За, тэгээд энэхүү сайхан дэлхийн хүүхдээчдийн баярын өдөртөө давхалцуулаад Улаанбаатар хотдоо одоо хүүхдийн төлөө одоо үйл ажиллагаа явуулдаг entertainment хувь хүн, за энэ олон сайхан байгууллагуудыг бид хүн урин авчираад нэгдсэн одоо парадаа эхлүүлэх гэж байна. За, тэгээд Сүхбаатарын талбайгаас Цэдэнбалын талбай хүртлээ бид бүхэн бол одоо жагсаалаар явна. За, Цэдэнбалын талбай дээр очиод одоо тус бүрийн entertainment-уудынхаа тоглолтуудыг одоо үзүүлэх байгаа. Тэгэх юм болохоор одоо хүүхд багчуудыг бас өргөнөөр ирж үзээсэй гэж урьж байна. Тэгсэн өнөөдөр бол 11 цагаас Алтан цалаат Азарган тэхэ гээд жүжиг маань үнэ төлбөргүй тоглогдсон байгаа. За, тэгээ үргэлжлүүлээд 14 цагаас буюу 2 цагаас Цэдэнбалын талбай дээр бид бүхэн одоо хадгаа циркус мөн, за тэгээд алан мэлхийн entertainment гэх мэтчлэн олон сайхан entertainment-ууд ирж байгаа. Өөрсдийнхөө уран бүтээлүүдийг дээдсүүдээ та бүхэндээ өргөн барих учиртай. Тийм болохоор хүүхэд багчууд маань нэгэн өдрийг бас үнэхээр гайхалтай дурсамж дүүрэн өнгөрүүлээрэй гэж хүсэж байна. Тэгээ бүгдээрэнд нь аз жаргал эрүүл энхийг хүсье гэж хэлмээр байна. Манай улсын хүүхэлдэйн театр маань дэлхийн хүүхэлдэйчдийн баярыг энэ жил анх удаагаа ер нь Улаанбаатар хот дахь хүүхдийн, за тэгээ хүүхдийн төлөө соёл урлагийн үйлчилгээ явуулдаг байгууллагуудтайгаа хамтраад өнөөдөр энэхүү сайхан фестивалыг зохиож байна. Тийм, тэгээд сая 11 цагаас Алексей Николаевич Толстойн Алтан залаад азарган тахиа маань улсын хүүхэлдэйн театрын тайзан дээр маань үнэ төлбөргүй тоглогдсон байгаа. Одоо үргэлжлүүлээд 2 цагаас Цэдэнбал агсны талбай дээр үргэлжлүүлээд хувийн хэвшмэлийн театруудын маань тоглолтууд хүүхэд багчууддаа хүрэх байгаа. Гоё юм өнөөдөр. Тэгээд бүх одоо хүүхэлдэйн театр, хүүхдийн театр, тэгээд ер нь хүүхдэд зориулсан уран бүтээл хийдэг байгууллагууд яг одоо энд цугларсан байна. Тэгээд бид нар бас бөөндөө олуулаа яг анх удаа бас ингээд цугларч байна. Миний хувьд одоо уулзж байгаа. Тэгээд маш гайхалтай. Манай Бамбу театрын хувьд болохоор хүүхдийн оролцоотой театр байгаа. Тэгээд одоо яг 2 цагаас хүүхэлдэйн театрынхаа урд бас бид нар үзүүлбэрүүдээ үзүүлнэ. Тэгээд энд бас одоо яг парад маань болох гээд байж байна. Тэгээд хүүхэлдэйн тэгээд жил болгон бас гоё болох байх гэж бодож байна. Хүүхдийн оролцоо театр гэхээр юу гэсэн үг? А яг үзэж байгаа хүүхдүүд маань яг бидний одоо дүрд, бидний жүжигийн дүрд одоо тоглож тайзан дээр гарч ирээд хамтдаа жүжиглээд тэгээд бүтээдэг ийм онцлогтой. Хүүхэлдэйн театрт дуртай бүх үзэгчдээ, за мөн хүүхдийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг бүх одоо театрууд болон одоо байгууллагуудад баярын мэнд хүргэе. Тэгээд мөн бас та бүхнийг энэ баярын өдрөөр бас хүүхдүүддээ ном уншиж өгөөсэй гэж хүсэж байна. Тэгээд гадаадаас гэх юм бол гадаадаас бол нэрлэж болох юм Жулия Дональдсон гэдэг нэг зохиолч байдаг. Хүүхдийн номын бүр үнэхээр гайхалтай. Та бүхэн бас уншаад үзээрэй. Тэгээд интернетэд бас номнууд нь бас байдаг. Энэ тэр номд бас монгол орчуулгатай нэлээд хэдэн бас тэр зохиолчийн номыг оруулж ирсэн байна лээ. Тэгээд Монголоос бол ер нь бүгдийг нь уншаасай л гэж хүсэж байна яг. Бүх одоо хүүхдийн зохиолч гэлтгүү одоо том том романууд ч юм уу те. Тэгээд хүүхдээ номонд дуртай болгоорой. Бас ядаж сард нэг удаа бас жүжиг үзүүлж байгаарай гэж хэлэхийг хүсэж байна. Тэгээд жүжиг үзснээр хүүхэд маш гоё ертөнцөөр аялж үнэхээр гайхалтай одоо хүмүүжлийн нэг одоо хэсэг юм шүү гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За, маш сайхан байна. За, өнөөдөр бол би Мапа театраа төлөөлөн оролцож байгаа. За, манай Мапа театр гэх юм бол одоо жил гарангийн хугацаанд үйл ажиллагаа явуулж байгаа. Одоогийн байдлаар 3 уран бүтээлийн ард амжилттай гарсан ийм театр байгаа. За, тэгээд манайх болохоор анх Зөрүүд Гринч, Томчих Дамбо, тэгээ одоо намайг дурсаарай Коко гэж жүжигээ амжилттай тавигдаа явж байгаа. Тэгээд театрынхаа зүгээс, театрын хамт олонныхаа зүгээс дэлхийн хүүхэлдэйчдийн өдрийн баярын мэндийг дэвшүүлье. За, баярлалаа. Нэгнээ барилаа. Нэгнээ тодох. Энэ нэгнээ яагаад би чи энийг алдаарай зөө. За, сэтгэл маш өндөр байна. За, өнөөдөр ингээд Улаанбаатар хотынхоо нийслэл төв талбайд ингээд хүүхэлдэйчдийнхээ баярыг тэмдэглээд бид нар ингээд бүгдээрээ ингээд цугласандаа бас баяртай байна. Тэгээд нийц ирж байгаа энэ хүүхэд сурагчдаа бас баярлуулж байгаа гэж бодож байна. А гадаа бас цаг агаар бас үнэхээр гоё байна. Тий. Таны хувьд бас ингээд хүүхдүүд бас ямар үзүүлбэр үзүүлэх вэ? Одоо 2 цагаас үзүүлбэртэй гэж байна шүү дээ. Тэгээд ямар үзүүлбэр үзүүлэх вэ? За, одоо шууд тухайн ситуацаараа тэ тайзан дээр авьяасаа үзүүлнэ дээ. Нийт хүүхдүүддээ. Өнөөдөр бас ингээд цаг агаар сайхан байна. Наад тусдаа халууц юм уу? Үгүй, үнэхээр гоё шүү дээ. Бүх юм сайхан байна. Тэгээ гоё энэ хүмүүсийн инээдийг хараад хүүхдүүдийн гоё ирж бүгдээрээ гоё зураг даруулж байна. Хүүхдүүд маань үнэхээр их баярлж байна те. Энэ бүгд маань бас сэтгэл аймар гоё байна. Аа, таны хувьд бас ингээд ер нь ийм багтай үзүүлбэр үзүүлэх юм уу эсвэл өнөөдөр л ийм хувцас өмсөөд ингээд ажиллаж байна уу? Аа, ер нь бол ингээд нөгөө нэг шаардлага гарвал өмсдөг. Ер нь хэзээд бэлэн гэсэн үг те. Ямар ч дүрийн хувцас ямар ч үед хувирч чаддаг байгаа гэсэн үг. Өнөөдөр бас ингээд баяр болж байна. Та ингээд хамт олондоо болон ингээд хүмүүст ингээд сайхан мэндчилгээ зөвшөөрвөл. За, нийт Монголынхоо хүүхэлдэйн урлагаар урлагийнхантаа тий бүгдэнд нь баярын мэнд, тий Маппет театрынхандаа бас баярын мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан баярлацгаагаарай. Хүүхдээс хэр их ингээд үзүүлдэг вэ? Аа, бид хоёр манай хувьд одоо 3 настай болохоор нэг удаа л манжин үзүүлсэн байгаа. Тэгээ ер нь бол жүжиг бас энэ тэр үзүүлэхийг хичээдэг байхгүй юу. Тэгээ өнөөдөр бүр зорж энд ирсэн маа. Тийм, үзүүлнэ одоо ядаргаа гэртээ харийг ихгүй бол тэгэл үзүүлнэ дээ. Аа, надад бас би бол анх удаа л бас ирж байгаа хүүхэдтэй болохоор тий манай хүүхэд одоо 3 хүрж байгаа болохоор ирж ил. Тэрнээс бага болоос ойлгохгүй шүү дээ. Тэгээ ер нь бол байнга ирж үзүүлэхийг л хичээдэг. Миний гоё юм гэж хэлээд. Гоё. Энийг үзээд гоё юм уу? Таалагдж байна уу миний хүүд? Өмнө нь чи ямар жүжиг үзлээ энэ? Манжин. Манжин үзэхэд ямар байсан? Гоё яасан. Юу гоё байсан? Эмээ нүгэн. Эмээ үн. Жүжиг үзмээр байна уу? Энэ дагуу хүмүүстэй хэнтэй зураг даруулах гэдэг. Ээжтэйгээ. Баярлалаа. Баярлалаа. А, ер нь гоё байна. Хүүхдэд жүжиг үзмээр санагдаж байна уу? Яг уу тийм их бол биш. Гэтэ яг хөө хөгжилтэй л санагдчих. Манай бөмбөрчүүд маань жоохон шагаа зогсож байгаа. Ер нь бүгдэнтэй л Кроми тэгэл тэр дуртай баатрууд их байгаа. За, нэг бичлэг авчи. Манай Яг юу нь гоё юм? Аа, дуртай баатруудаар. 1 2 3 хийгээд би бид баярын мэнд гэж үү? Баярын мэнд. Үзэж байгаагүй. Одоо ингээд энийг хараад хэзээ санагдаж байна уу? Аха.